Талх голын ялалтын түүхэнд 70 жилийн зориулж дараах номероор үзэгч та бүхэндээ бэлэг барьж байна. За, ингээд халагддаг юм байжээ. За, шинэ форм ямар байна? Оо, сайхан байлгүй яах вэ? Цоо шинэ хувцастай харих нь байна шүү дээ. Харин тийм ээ. Байлгах зэрэг. Тий. Хон. Өнөөдөр хэдэн оны хэдэн сарын хэдэн? 1938 оны 8 дугаар сарын 4. Өнөөдөр ямар өдөр вэ? Зуны өдөр. Аа? Худлаа худлаа. Халагдах өдөр. Цэрэг халагдана тийм үү? Харин тий. Гал тогоонд 3 жил ажиллалаа шүү дээ. Хэлээд явгүй яах вэ? Баяр мөн Эрдэнэ хоёр байна. Байна. Эрдэнэ заа нэг байлдахын төгс болсон юмт явж илээ тэрүүгээр. Та хоёр галуудад ярих. Хэллээ. За. Байлдагч Баяр магнаа. Би. За, цэргүүд барь даа. За, халагдлаа да 3 жил аа. Дорой юм аа нэр. Ном хон. Өнөөдөр цэрэг халагдах өдөр тийм үү? Тийм. Бид дөрөв халагдахгүй. Яс. Хил дээр нэг бодлон болоод байгаа юм шиг байна. За. Тэгээд энэ ангиас бид дөрвийг сонгоод хилийн тодорхой зурвасыг 3 сарын хугацаанд хамгаалах маш чухал нууц даалгавар ирсэн. Тэнд очиод байлдаж магадгүй ш ойлгосон. Байлдаа. Тийм ээ. Ой, жинхэнэ цэрэг гэдгийг харуулаа. Байлдаа. Яа. Юу гэсэн үг юм бэ чи? 3 жил чи одоо 3 сар нэмээд ах тий юм бэ чи? Ийм сонин цэргийн анги гэж юу байсан юм бэ юм? Зүгээр штэ. Эх орон биднийг дуудаж штэ. Чи намайг дуудаад ах тий юм бэ чи? Та гурвыг л дуудана байсан юм. Ямар сонин юм бэ? Танай ээж чинь зөвшөөрөөд өөрөө гарын үсгээ зурчихсан байлээ. Ээж ирсэн байгаа юм уу? Ирсэн байгаа. Ямар сонин авгаа юм? Хэзээ явна гэсэн. Тэгэхээр эндээсээ шууд хөдлөнө. Та нарын ар гэр бүлийг бүгдээрэнг нь дуудсан байгаа. Уулзалтаа маш товчхон хийгээд хөдлөнө ш ойлгосон уу? Ойлголоо. Манай найз охин ирж байгаа. Ирсэн. Дуудчих. Ана! За ана! Чи намайг дахиад орхиод явах гэж байгаа юм уу? Явлаа байлаа байлаа байлаа. Чи тэгээ баярлаад байгаа юм уу? Чи баярлахгүй яах юм чи? Эх орноо хамгаална. Гавьяа байгуул нийт цэрэг хүн. Чи гоё үстэй чи бодолтой аа. Уул нь ч гоё л даа. Байлдан чи бодолтой байл. Ана. Хөөе, чи хилээ манжахдаа юуны тухай бодох вэ? Би юу? Тий. Эх орноо бодно. Ард түмнээ бодно. Газар шороогоо бодно. Өө нээрээ чамайг бодно. За ана. Чи хэнийг нэг санах уу? Санана. Хэнийг? Найз нөхдөө санана. Аль баасан ангиа санана. Би ард түмнээ санана. Өө нээрээ чамайг санана. За ана. Чи тэгээд намайг орхиод явах гэж байгаа юм чинь захиж хэлэх юм байгаа үсттэй. Чамдаа хэлэхгүйгээр хэндээ хэлэх юм бэ тэ. Йой, тийм байлгүй дээ. Гэрлээ. Юу? Сонор сэрэмжтэй байгаарай заа юу. Тагнуулууд орж ирж магадгүй шүү. Чи ардаа сонор сэрэмжээ дээшлүүлээд би хилээ манаад хоёулаа хамтраад эх орноо хамгаална ямар втэй аа? За ана, чи явахаас өмнө надад нэг гурван үг хэлээд явчих тийх үү? Юу гэсэн үг юм? Хараа, Б Ч Х-гээр эхэлсэн гурван үг. Б Ч Х. Б Ч Х. Би чадварлаг хилчин. Гэрлээ би ёстой янзын хилчин болоод ирнэ заа юу. За, за. Энгэрээрээ дүүрэн медальтай. Хурдан ирээрэй. Гэрлээ чи намайг хүлээнэ үсттэй. Хүлээнэ. За за баяртай. За. Уулзалт дууслаа. За ана! Чи хэнд хайртай вэ? Эх орондоо хайртай. Чамд хайргүй юм байна шүү дээ. Хоёулаа сууж байгаа. Тоглосон юм а тоглосон юм. Чамд хайртай би мэдэлгүй явах үү? Нээрээ юу? 3 жил хамт байлаа шүү дээ. Өдөр бүхэн чиний тухай ярьдаг. Тийм үү? Одоо 3 сар ойлгосон. За ана! Чи юундаа урааж байж байгаа чи юм чи? Хүмүүс баг сургуульд явж байгаа татан цэрэг яв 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 гэж явуулчхаад. Одоо бүр үхэл рүү явуулж штэ чи. Үгүй чи ямар сони юм бэ чи? Аав чинь цэргийн хүн байсан. Өвөө чинь цэргийн хүн байсан. Одоо чи цэргийн хүн болохгүйгээ яадаг Тэр хоёр надад ямар хамаатай юм? Хүн болгон өөрийнхөө хувь тавилангаар явах ёстой үсттэй. Үгүй чи яд ямар хаашаа юм бэ чи? 3 сар явчаад ирэх юм чи бүхэл бүтэн 3 жил явах гэж байгаа юм шиг юм яриад байх юм. 3 сар үтэл 3 секундэд буудуулаад үхэн за. Үгүй шээ. Ишгүүгээ юм үхэл рүү явуулдаг юм байж юм бах та. Үгүй чи эх орныхаа торгон хилийг хамгаалах гэж байгаа ёстой чи. Юун торго байдیں۔ Центр лиди багчлээ. Хүү шээ. Чи амьтан хүн сонсчлоо шүү. Я я я я. Маныг аваад явчих. Үхээ ор наадахар чи яа тийм. Аваа яваач. Цажаар. Дөө нөхчий дөө. 3 сар шүү дээ хичмнэ. Уйлаад яах вэ? Егэлги, егэлги, егэлги. Аавын мохоогт нь аавыгаа гаргаж өгөх гээд ирсэн юм уу? Яа бацар дээр, яа бацар, яа. Юу хүүхдээ хүрсэн? Миний хүүхэд. Хэний? Миний? <laughs> Үгүй чи 3 жил эндээс огт холдоогүй үсттэй. Тий. Яагаар чиний хүүхэд? Манай аав бол энэ хүүхэд чиний хүүхэд шүү л гэж хэлсэн шүү дээ. За тийм ээ, тийм чиний байж болох л юм. Манай авгаас гарсан юм чинь миний л хүүхэд байна үстэй тий? Ээ, тэг. Надтай адилхан байна хар даа. Аймаар адилхан байна. Өш. Хүүхдэд нэр өгсөн чинь хоёрхан нэр байна. За. Нэг дэх нь өш штэ. Сумны хонгой. Хоёр дахь нь Тэнсэн сум. Тэнсэн сум нь яг онох юм байна. За. Яг өлги. Аавын муухай тэнсэн сум нь хаана байгаа юм? Чэн нагадаг юм уу? Занзай талаараа тавиуч дээ энэ. Цэргүүд! Чи ямар юм амандаа хүлээд байгаа? Та нарт ямар хамаатай юм? Ном, хон. Явах хэллэгдээ бүгдийг хангасан. Хангасан. Өвөл зууны хувцас бүгдийг авсан. Авсан. За тэгэхээр ангийн дарга Сүхээ өөрийн өрж та бүхэн даалгавар өгнө ойлгосноо? Ойлголоо. Тасаг номхон зэрэгэд дундаа болноос сул зогс. За цэргүүдээ сонсоцгоо. Өнөөдөр Японы түрэмгийлэгчид эх орны минь газар шороонд шунахайрч хилийн тодорхой хэсэг бүсүүдээр довтлон орсон онц аюултай байдал үүсээд байна. Тиймээс эх орон таалавч итгэл хүлээл гэж хилийн ноцтой шугам руу 3 сарын авах тушаал өглөө. Байлдагч Мөнхсайхан бэлэн үү? Би бэлэн. Байлдагч Ганзориг бэлэн үү? Би бэлэн. Бэлэн. Байлдагч Баяр мангана бэлэн үү? Бэлэн. Тасаг номхон баруун тийш эрэг эх орны тургил манай алхаад марш. 1940 он. 2 жилийн дараа. Арай дэндүү юм. 3 сар чи 2 жил гарan болоод юм. Ийм сонин цэргийн анги гэж арай дэндүү юм. Энэ нэг юмыг манасан чи яалаа вэ чи яа гэж. Хов хоосон ингээд тал ингээд манаад мэдийгээд ингээд суу. Одоо намайг нэг Япон шагайгаад байж байгаа шүү дээ, ойлгомжтой. Хохтараа л би шууд өгөх шүү дээ, ойлгомжтой шүү дээ. Тэгэл намайг хэрээ шувуу нохой идэл би тэгэл хэн ч биш амьтан ингээд эндээ үлдэн шүү дээ. Ийм сонин ээж гэдэг юм яа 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 яа. Харин дэндүү юм маань нэр. Хүний амьдралд ийм тохиолдоод яах вэ? Тохиолдоо гэхэд ийм муухай юм надад тохиолдоод яах вэ? Чи ямар ээж? Яаж байгаа бэ чи хүн очиж байгаа юм чи? Чи өөрөө үзэж ажиллаа шүү дээ. Хэвээ чимээ мөө орж ирэхэд яа тийм бэ чи? Чи ямар юм аяга ганцаар яриад байт юм бэ? Өөр хэнтэйгээ ярих юм чи? Дэндүү юм. Балаавч хүнцэж байгаа юм чи. Ном хум. Монгол улсын дархан хил тавина уу? Өөрөө харахгүй юу чи? Тайван л байгаа үстэй юм чи. Байлдагч Баяр ном хүн. Монгол улсын дархан хил тавина уу? Аймаар тайван байна. Тайван л байгаа үстэй энэ чинь. Өдөр болгон ингэж асуух юм зүгээр. Шал дэмий юмд явсан юм байхгүй анхнаасаа ингэж. Энийг бид нар мансан ч яа энэ оронд нохой авчраад тавьчихвал хамаагүй дээр байх юм. Нохой чинь адаглаад гөлөглөөд үржээд яваад байгаа байхгүй. Бид нар ч ямар үржил байхгүй ингээд мэлийгээд зэрэглээ ширтээ суугаад байгаа байхгүй. Ийм сонин цэргийн анги гэж юу хийсэн бэ? Зүгээрээ дээ эх. Эх орон хэрэгтэй учраас биднийг энд байлгаж байгаа шүү дээ. Нэг л өдөр тушаал ирээд бууж таараа ойлгосон. Наан нүхний харж байгаа юм. Чи одоо ам нэгээл үхэл хагасал ярих юм. Юмд чи нэг амны бэлэг дэмбэрэл гэж байдаг шүү. Чи жаргана. За. Хааш та чи өчиг одоо ингээд хоёр Япон шагайгаад л байж байгаа ойлгомжтой. Хохтараа л хоёулаа наам үхэл тэгээд нохой шувуу идэл хайштай юм. Ээж юу вэ? Юу вэ? Шувуу байна, шувуу байна. Алантаа мо хоёр шувуу минь. Хөө айлгаа ичих юм хоёр шувуу чи. Чи одоо шувуунаас ингэтлээ хайгаад байдаг юм. Энд чи ингээд сум шиг ингээд ороод ирж байгаа юм чи яах юм чи? Дэндүү юм маань. Наад үхэл хагасаа тагж ярихгүй шүү ойлгосон. Хааштай л үхэхээс хойш ярьж нь зөв шүү дээ. Дөрвөн морь гурвыг алаад идчихлээ шүү. Одоо нэгийг нь алж идэл үхэх юм байна дөө. Гарцаагүй л үхэх юм. Чи больчихооч. За чи 100 наслнаа. За одоо. Анд явсан хүн яасан? Үхээ биз. Энд чи юу ярих вэ те? Хааштай л үхэх юм чинь наан ярьж л байсан дээр тийж. Гарцаагүй юм дээр. Сонин муу ёртой хог шүү. Өө, анчин маань ирж явна. За яас юу агнав? Өө, хоёр гүрвэл нэг могой. Байлт л та. Юу ч хийхгүй бодох юм. Тушаал ирээгүй шүү. Чи байлтаж ирсэн байгаа үстэй. Газ өөртөө дайрж ороод хурдхан үхчихье амар зүгээр. Чи одоо болчооч нэ чи. За чи 200 наслаа цаашаа яв. Үгүй нэг л их байлдъя гэсэн юм байх юм. Чи наад үс гэзгээ янзлуулчхаад энэ тухай ярья. Зүгээрээ сэтгэл зүйн дайралт. Дайсан харлаа чочлоо буудлаа. Бодлогын чанарт ургуулад байгаа байхгүй юу? Бурхан хүн тэгш юм заяахгүй юм да. Заримд нь үс носыг хайр нэг өгчөө заримд нь нэг ч ялгаж байхгүй. Үхэхийн хооронд үсээр яах вэ? Чамтай ч ярих юм олдохгүй. Харин хааштай л үхэх шүү дээ юм чи гарцаагүй шүү дээ. Хөөш найзаараа зүгээр байж байгаа өөрсдөө хил рүү орж бужигнуулж буцаа ороод ирэх үү? Чамайг чи хил хамгаал гэж явуулсан юм байна. Байлдмаар байна шүү дээ. Газ үхчээд нэр ахид төрхөн бодъё нээрээ. Хурдхан шиг. Цэргүүд түгшүүр! Ээжээ. Хаяа. Ай өшөө. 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 Хүй. Дайсан. Хучаа. Буч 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 буч. Өөрөө буудаа шөнөөрөө буудаж гэдэг юм. Буч. Ажил чи. Ай өшөө. Юу хөө болоод ирэв? Харин зур магнахаа явжсэн чи хилийн зурс тоглолыг мөлгөө болдгоо. Харсан чи энэ хужаа. Хүүе чи 2 жил дөрвөн биенээс өөр царай хараагүй ямар гоё юм бэ? Хятад гэдэг чи ийм хүн байдгийн бэ вэ? Би ч нэг ийм жоох юм бодоод байсан байхгүй юу? Ингэнэ. Байлдааны цагийн хуулиар бол амьд хил олдсон байцаах хэрэгтэй тийм үү? Тийм. Байлдагч Ганзориг. Бэ. Энэ хятадын хэлсэн үг бүрийг цээжлэхийг бодоорой мэдэв үү? Ойлголоо. Би байцаалт авна. Байлдагч Эрдэнэзан. Би Хэрвээ энийг үг дуугарахгүй бол чи яргал. Баярлалаа. Одоо биш ээ. Чи байж ил дээ. Аяа өшөө. Манай хилийг яах гэж авч орж ирсэн? Аяа надад муу байхгүй. Би олон хүүхэдтэй намайг битгий алаваа. Юу гэдэг юм бэ?